малчтын эрх зүйн байдлыг хангасан хууль бий болж байна. За хуулийн төсөл бэлэн болсон. За өнөөдрөөс эхлээд хууль санаачлагчид хуулийн үзэл баримтлыг танилцуулж малчтын санал бодлыг сонсож эхэллээ. За малчтаас гарсан гол саналыг хуулинд тусгах юм байна. За хамгийн сүүлийн үеийн статистик мэдээллээс харахад манай улсад 188,600 малчин өрх байна. За нүүдлийн соёл иргэншлийн авч яваа энэ олон мянган малчтын эрх зүйн тухай бий даасан ямар ч үйл алга байна. За харин тиймээс Сидний нийгэм эдийн засгийн байдал орхигдж байна гэж хууль санаачлагчид үзэж за малчтын эрх зүйн байдлын тухай хуулийг санаачилжээ. За хуулиар ийм ийм асуудлыг шийдвэрлэхийг зорьсон гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ том зургаар авах юм бол бид нар малчтын босролын асуудлыг, нийгмийн асуудлыг, дээрээс малчтын эрх үүрэг хариуцлагын асуудлыг тавьж хагаад эргээгээд бол энэ Монгол улсын эдийн засгийн гол тулгуур салбар болсон мал аж ахуйн салбарын хөвөлд дэмжих хөл бол эндээс гарч ирж байна гэж бол харж байна. Монгол улсын ажил хүчдийн маань бараг 20-30% нь бол энэ мал аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн салбартай байдаг. А гэтэл эдгээрийг хамгаалсан эрх зүйн орчим бол тодорхой хангалтгүй байна. Тэгэхээр бид энэ дээр бол тусгаас эрх зүйн орчим бол орж гэж байгаа. Дээрээс нь малчтыгаа эзхийг дэмжихгүй бол болохгүй нэ. Чинь хөдөө аж ахуйн сан гэдэг. Хөдөө аж ахуйн сан өнөөдөр зөвхөн тариалын эрх хилтийг дэмжих сангийн хэлбэртэй л ажиллаж шít. Зөвхөн одоо нөгөө тариалын эрх хилтийг дэмжиж үйл ажиллагаа явуулж байгаа хэдэн компанид одоо зээл өгдөг. Гэтэл яагаад хөдөө аж ахуйн сан гэж нэрстэй мөрчлө малчтаа дэмждэг юм бэ? Тэгэхээр энэ хуулинд нь өөрчлөлт оож хөдөө аж ахуйн сан малчтаа дэмждэг болох юм. Дээрээс нь жижиг дундын ангилалд өөрөө малчтыг амруулсан. Тэгээ жижиг дундын сангаас бас одоо зээлд авч өгдөг болох юм. За энэ хуулийн тухайд мэдээж онцлогтой. За нийслэл хат болон суурьшлийн бүсээр яваад судалгаа аваад малчтын эрх зүйн тухай хуулийг гаргана гэвэл өрөөсгөл ойлголт болно. За тиймээс хууль санаачлагч гишүүд за хөдөө нутгаар явж за малчтын санал бодлыг сонсно гэдгийг хэлж байна. За харин төвчлөгтэй хүмүүс ийм зөвлөгөөг хэлж байна. Улсын хурлын гишүүн учрал Тэмүүлэн 2-ын Тэмүүлэн 2-ын энэ зохион байгуулж байгаа ажил бол том чухал ажил. Энэ үнийг анхын бодоод байгаа. Багийн дарга нарт л хүрэх юмс. Ерөөсөн. Төр засгийн бодлогын одоо ганцхан хэрэгжүүлэгч нь багийн дарга л байдаг шүү дээ. 1024 багийн даргаыг цуглуулж ирэхч бас хэцүү байх. Тэгэхээр ядаж 330 сумынхаа даргаыг авцраад яг энэ илтгэлийг сонсгох юмс. Ерөөсөн ийм бодлогын юмнуудыг хэрэгжүүлдэг тэр нөхдүүдэд л хэлж ямар санагдаад байгаа юм. За хууль санаачлагчид өнөөдөр за хуулийн төслийн үзэл баримтлалаа малчтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэний нийгмийн байгууллагын хүмүүс танилцуулж тэдний санал бодлыг энхүү сонссон юм аа.